Манай улсын ард иргэдээ эрхэм хүндэт Монгол улсын ерөнхийлөгчөө улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ та бүхэн гурав тусгаар улсынхаа төрийн их хурлын дээд байгууллага улсын их хурлыг амжилттай зохион байгуулж чадлаа. Улсынхаа ерхий сайдыг багаар нь дэмжиж хийж бүтээж буй бүтээн байгуулалтын ажил шударга ёсны төлөө тэмцлийг нь тууштай үргэлжлүүлэх нь зүйтэй хэмээн үзэж дэмжин сонгосон ард түмэнд чин сэтгэлийн талархал илэрхийлье. Одоо дахин ихтгэл үзүүлж Монгол улсын ерхий сайдын нэр хүндтэй хариуцлагатай албанд тохон томилсон Монгол улсын их хурал нэр дэвшүүлсэн Монгол ардын намын журмын нөхөдөө дахин талархал илэрхийлье. Одоо та бидэнд ард түмнийхээ ихтгэл найдварыг хичээл зүтгэлээр хариулах үлдлээ. Сонгуулийн ялалт маань сонгуулийн хариуцлагаар солигдчихвэл энэ удаагийн сонгууль улсын намуудын өрсөлдөөн гэхээсээ илүүтэй улс төр бизнесийн бүлэглэлийн ялах уу, шударга ёсыг их хүсэмжилсэн ард түмэн ялах уу гэсэн нэн амаргүй тэмцлийн дунд үргэлжлэн өндөрлөлөө. Манай ард түмэн төр барих эрхээ хэтэлж задарсныг засагладаг, ядарсныг хайрладаг төртөө байх сонголтоо хийж чадлаа. Сонгогч бол маань өнгө мөнгө, хоосон амлалт, улс төрийн хэрхэл давталгүй хийсэн бодит ажил, бүтээсэн үр дүн, хөгжлийн бодлого, тууштай зарчим, ёс зүй шударга ёсыг үнэлдэг болсон гэдгээ дахин нотлож харуулж чадлаа. Монголын ард түмэн тогтвортой улс төр, тогтвортой төр засагтай байх нь улс орны хөгжил дэвшил, үндэсний авилгүй байдал, ард түмний амьдралд илүү чухал гэж үзэж байгаа нь энэ сонголтоос тодхан харагдаж байна. Гадаад талд ч энэ нөхцөл байдал бас мэдрэгдэж байна. Сонгуулийн маргааш гэхэд л олон улсын зах зээл дээр манай улсын хувьцааны үн ханш өссөн төр засаг, төрийн бодлого тогтвортой байхын чухлыг нотлон харуулж байгаа юм аа. Энэхүү сонгуул нь Монгол ардын хувьсгалын 100 жил яваа, ардын намын 100 жилийн өмнө тохиож байгаагаараа бас түүхэн онцлогтой. Энэхүү түүхтэй босгон дээр Монгол ардын нам парламентын сонгуульд үнэлэхүй ялд байгуулсан Монголын ард түмэн ардын нам ууган намд өндөр итгэл найдвар үзүүлж үүрэг хариуцлага өгүүлж байна гэдгийг бид бүхэн гүнээ ухамсарлаж байна. Монгол хэмээх улсын тулх хоёр багны нэг нь ардын нам гэвэл нөгөө нь ардсан нам гэж би боддог хөө. Амжилт бололт алдаа дутгалтайч ардсан өрчлөлтийн 30 жилийн түүхийг бид хамтдаа үтээсэ. Цаашаач манай хоёр намын харилцан ойлголцол хамтын ажиллагаанаас Монгол улсын ирээдүйн хувь заяа ихээхэн шалтгаална гэдгийг би өнөөдөр энэ зориуд тэмдэглэлийн хэлхийг өсч байна. Ирэх 30 жил үндэсний язгуур их ашиг их дээдлэн эв нэгдлийг эрхэмлэн Монгол улсынхаа хөгжил дэвшлийн төлөө намууд нь зөв бодлоготой, улс төрчд нь зөв сэтгэлтэй, сахилах хариуцлагатай, ёс зүйтэй байж хамтдаа хүчин зүтгэхийг ууган намын дарга улсын ерхий сайдын хувьд би бүх улсын нам хүчнүүдэд уриалж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, дэлхийн нийтийг хамарсан аюул дөвчин, цар тахал, түүнээс улбаалсан нийгмийн эдийн засгийн хүндрэл, давтагдшгүй хүчин зүйлүүд, ирэх 4 жил төлөгдөх Мазайла, Чингис, Грэгэ хуралдаа зэрэг бондын 2.9 тэрбум Америк долларын өр болон бусад шийдлээ хүлээсэн олон арван асуудал, хүндрэлүүд, бэрхшээлүүд та бидний тосон хүлээж байна. Шинэ засгийн газар хүндхэн цаг үед хүндхэн ачааг үүрч ажиллах болно гэж бид бүхэн мэдэрч байна. Бид амаргүй он жилүүдийг хохирол багтаа даван туулж улс орныхоо эдийн засгийг хөлдөөр нь босгох зайлшгүй шаардлагатай байна. Энэ бүгдийг нарийн тооцоол, засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт тусган оруулж ирж та бүхнээрээ хэлцүүлэх болно. Шинэ засгийн газрын ирэх 4 жилийн мөрийн хөтөлбөр бол алсын хараа 2050, Монгол улсын ирэх 30 жилийн хөгжлийн бодлогын эхний 4 жилийн зорилт төлөвлөлт байх болно. Ирэх 4 жилд хэрэгжүүлэх 4 томоохон зорилтын талаар та бүхэндээ би онцлон хэлье. 1. Импортлогч улсаас экспортлогч улс болцгоё. Монгол улсын эдийн засаг хөрийн дарамтгүй, өсөлтөд чадвартай, бүс нутгийн худалдааны идэвхтэй оролцогч болох арга зам бол экспортыг нэмэгдүүлэх явдал юм а. Ирэх 4 жилд 5-7 гашуун сухад, 5-7 зүүн баян чиглэлийн төмөр замыг барьж дуусгах нь уул уурхайн томоохон төслүүдийг дэд бүтцээр холбож, боловсруулах үйлдвэрүүдийг байгуулахын зэрэгцээ үндэсний баялагын сангаар дамжуулан эдийн засгаа бодитоор хэрэглэх явдал чухал байна. Монголчууд бидний олон 10 жилийн хүсэл мөрөөдөл байсан газрын тос боловсруулах үйлдвэрийг ашиглалтанд оруулснаар долларын урсгалыг дотооддоо шингээж, дэлхийн зах зээл дэх нефтийн үн ханшны давалгаанд автахгүй байх, улсынхаа шатхууны хэрэгцээг хангаж, эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэх боломж нөхцөлийг бүрдүүлнэ.
үүний зэрэгцээ улс орныхоо эрчим хүчний хэрэгцээг дотооддоо хангах томоохон зорилтыг бас төвшүүлж байна. Энэ ажлын хүрээнд 5-7 цахилгаан станц, Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг шинээр барих бөгөөд эрчим хүчний их үүсгүүдийн хүчин чадлыг нэмэгдүүлэх арга хэмжээг авч хэрэгжүүлнэ. Мөн Оросын холбооны улс Монгол бүгдийн хятад ард улсыг холбосон байгалийн хин холоо барих ажил эхэллээ. Бүс нутгийн энэхүү томоохон бүтээн байгуулалтын ажил нь манай улсын эдийн засгийн өндөр ач холбогдолтой төс байхын зэрэгцээ мөнхийн хоёр хөрштэйгөө эдийн засгийн хамтын ажиллагааны бас нэгэн шин бодсыг нээж хамтын ажиллагааны интеграцид орж байна. Үндэсний аж үйлдвэрийн сэргэлтийг бодлогоор дэмжиж, уул уурхай, хүн сүдэй аж ахуй, органик хүнсний үйлдвэрлэл, эрчим хүч, аялал жуулчлал, бүтээлч үйлдвэрлэл, мэдээлэл технологи, тээврийн логистик зэрэг салбаруудыг тэргүүлэх салбар болгон хөгжүүлж, төр хувийн хөвшлийн идэвхтэй түншлэлийг өргөжүүлэх болно. Нэг ялангуяа хөдөө аж ахуй, газар тариалангаа дэмжиж, хүнсний хэрэгцээгээ дотооддоо хангаж, хүнс экспортлогч орн болох зорилтыг дэвшүүлэн ажиллаж байна. Худалдаа хөрөнгө оруулалтын орчныг илүү таатай болгоход чиглэсэн гадаа дотоодын хөрөнгө оруулалтыг тууштай нэмэгдүүлэхийн зэрэгцээ үндэсний үйлдвэрлэгч, баялаг бүтээгчтэй бүх талаар дэмжин төр хувийн хөвшлийн түншлэл хамтын ажиллагааг шин төвшөнд гарах шаардлагатай байна. Эдгээр арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсний үр дүнд олон мянган ажлын байр шинээр бий болж, ажилгүйд ядуурл зохих төвшөнд буурна. 2. Нийгэм шатрын өсөгийг тогтоож цахим Монгол болцгоё. Миний бие сонгуулийн үеэр эх орныхоо 20 аймаг нийслэл хотын 9 дүүрэгт ажиллаж 100 гаруй мянган иргэдтэй уулзахад хамгийн ихэр хүсэмжилж буй зүйл нь нийгэмд шатрын өсөгийг тогтоох асуудал байлаа. Улаанбаатарын утаа манан сарниж байгаатай адил улсын утаа манамч сарниж эхэллээ. Нам дамжсан улсын бизнесийн олигарх бүлэглүүдтэй бид тэмцэж байгаа. Энэ бол ард түмний захиалга. Энэ бол Монгол улсын аюулгүй байдал. Энэ бол Монгол улсын тусгаар тахнал. Энэ бол шударга ёсны төлөөх тэмцэл гэж би ойлгож байна. Шударга сайхан нийгэмд амьдрахыг ард түмэн маань хүсэж байна, хүсэмжилж байна. Тэд ард түмнээ алагчилдаггүй, баян госноо нь ялгуурлаггүй, төр засагтай, хууль дүрм хэрэгждэг төр засагтай байхыг хүсэж байна. Ард түмэн маань эх орныхоо баялагт эзэн болж, эх орондоо эзэн байхыг хүсэж байна. Тэд ирээдүйн үр хүүхдэдтэй сайхан Монгол орноо үлдээхийг хүсэж байна. Энэ хүсэлтийг биелүүлэх нь Монгол төрийн эрхэм үүрэг гэж үзэж байна. Миний би анх ерхий сайд болохдоо би намаа цэвэрлэн, төрөө цэвэрлэн гэж хэлж байсан. Энэ амлалт ажил хэрэгж болж байгааг ард түмэн маань бас харж байгаа. Монгол улсыг хуульгүй мэт авирлаж байгаа этгээдүүдэд хууль байгаа, төр засаг байгаа, ард түмэн байгаа гэдгийг цаашид ч улам мэдрүүлэх болно. Монгол төр шударга усны юм толгой гудайлах учиргүй өвөгдөдсөн маань халуун аймаг бүлээн зусаар дархлагдсан Монгол төрийн алтан сүлд өнг мөнгний сүрэнд бүдрэх ёсгүй гэж үзэж байна. Цаашид нийгэм шударга усыг бэхжүүлэх төрийн албаны бүх шатны цахилгаан хариуцлага дэг журмыг тогтооход онцгойлон анхаарч ажиллах болно гэсэн хэлье. Нэг ялангуяа ард иргэдийн ихээхэн бухимдуулж байгаа дунд доод шатны хүнд суртал, хууль хүчний байгууллагын авилга албан тушаалын гинт этгээдүүдтэй төрийн хуулийн хүрээнд хатуу тэмцэж ажиллах болно. Харин хуулиар дэдэлж, ёс зүйг эрхэмлэн шударга ажиллаж буй төрийн албан хаагчдаа Монголын төр бүх талаар дэмжиж хамгаалан ажиллах болно гэдэг хэлье. Цаашид бид задарсныг засагладаг, ядарсныг харилдаг төртэй байх ёстой. Энэ төр бол Монгол төр юм аа. Улс орны хөгжлийн гол асуудлын нэг бол мэдээлэл технологи, харилцаа холбооны салбарын хөгжлийг дүрэгдэх явдал юм аа. Энэ салбар засгийн газар онцгой анхаарал хандуулан ажиллах болно. Энэ ажлын хүрээнд иргэдэд хүрэх төрийн үйлчлэг цахим шилжүүлэх ажлыг засгийн газрын эхний 100 хоногт багтаан эхлүүлнэ. 3. Иргэдийнхээ амьдралыг чанарыг дэвшүүлж дундаж давхаргаа тэлье. Бид уул уурхай, байшин барилга, хөрөнгө мөнгө ярсаар байгаад хүний хөгжлийн асуудал, ард түмний соён гэрэх асуудлыг орхитуулсан тал бий. Тийм учраас манай засгийн газрын бодлогын гол сүм нь Монгол хүн, Монгол гэр бүлийн хөгжил байх болно. Залуу гэр бүлүүд банкны өндөр хүүд дарлуулж орон сууцтай болохын төлөө залуу насаа бүхэлд нь зориулж байна. Эдийн засаг өссөн ч амьдралын чанар сайжрахгүй ирсэн гол шатхаанч үнтэй холбоотой юм аа. Цаашид бид орлогод нийцсэн орон сууцны хороолууд, төрөөсийн байруудыг бүсдэн байгуулах ажлыг эхлүүлж байна. Хоригдлын нэгдсэн сангийн тогтолцоон шилжиж орон сууцны дэмжлэг, эрүүл мэндийн даатгал, боловсролын тэтгэлэг болон тэтгэл итгэмжийн асуудлыг нэг сангаас шийдвэрлэнэ. Нийгмийн хамгаалал, халамжийн бодлогыг илүү оновчтойгоор хэрэгжүүлж,
нийгмийн суур үйлчлэгийг тэгш хүртээмжтэй болгоно. Мөн 200 сургууль, 273 цэцэрлэг шинээр барьж чанартай боловсруулалтыг үр хөвгтө болгож эцэг эхчүүдийн хөдөлмөрлөх хөдөлмөр эрхлэх боломж нөхцөлийг үрдүүлнэ. Иргэдэд жил бүр эрүүл мэндийн онцлогоо хамрагдах үндэсний онцлогооны тогтцоог нэвтрүүлнэ. Эрүүл мэнд боловсролын шинжилэл өөрчлөлтийн үр шимийг Монгол хүн бүр хүртэх ёстой. Улсын төсвийн хөрөнгө оруулалтыг энэ хоёр салбар төлхөө чиглүүлэх болно гэдгийг бас илэрхийлж байна. Банк санхүүгийн систем шинжилгээг гүнзгийрүүлж, банкны эзэтийн монополийг задлж, зээлийн хүүг сарын 1% төрөх шат дараатай арга хэмжээг авч хэрэгжүүлнэ. Зээлийн хүү буурж, хүртээвч нэмэгдэх нь ард иргэдэд зээлийн дарамтаас ангижруулж, хийж бүтээх гэсэн иргэдэд дэмжиж байгаа төрийн бодлого гэж бий болгож байна. Иргэд нь ажилтай, орлоготой, орон сууцтай болж, амьдралын чанар дээшлснээр нийгэм доктортой байна гэж би боддгоо. Улс төр нийгмийн доктортой байдал нь улс орны хөгжлийн үндэс суурь болдог учраас. Үндэсний хөв соёл, төр төсний түүхэн уламжлал, ёс заншил зэрэг үндэсний өнөрт зүйлээ эрхэмлэн хамгаалах, сурчлан таниулах, өсөр үеийн эх орон зүйлээр төлөвшүүлэн хөгжүүлэх, дэлхийн соёл иргэншилтэд хөл нийлүүлэн хөгжих, төрөө соёл урлагийн талаар баримтлах бодлого соёон гэрэлэх ажлыг хэрэгжүүлэх зорилгоор соёлын яамыг бие даалган байгуулахар шийдвэрлэж болно. Энэ бодлогын хүрээнд Эрдэнэ Чингис хааны музей, Байгалийн Түүхийн музей, Үндэсний Урлагийн их театр, Төвийн Номын сан зэрэг түүх соёлын салбарт эхлүүлсэн томоохон бүтээн байгуулалтын ажлуудаа бүрэн хийж дуусгана. Залуучууд чөлөө цагаа зөв боловсон өнгөрөх, эрүүл мэндэд хамгаалах, бие биетрээ хөгжүүлэх дэмжлэг үзүүлэн биеийн тамир спортын ордон, фитнес клубүүдийг барьж байгуулах ажлыг төр хувийн хэрэгшилтэй хамтран хэрэгжүүлэх болно. Дөрөв, хот өдөөгийн хөгжлийн зохис тавцааг хангацгаая. 1990 оноос хойш төв рүү чиглэсэн ихнүүдл эхэлж Улаанбаатар хотын хүн ам 3 дахин нэмэгдлээ. Үүнээс үүдэн гэр хороолт тэлж, агаар орчин, хөрсний бохирдол нэмэгдэж, замын түгжрэл ихссэн зэрэг олон хүндрэл бэрхшээл зовлонтой бид бүхэн нүүр тулан амьдарч байна. Бид өнгөрсөн 1 жилийн хугацаанд Улаанбаатар хотын агаарын бохирдлыг 50% бууруулж чадсан. Цаашид 80% хүртэл бууруулах болно. Ийм мөн аймагын төв, томоохон суурин газруудын агаарын бохирдлыг үй шаттай бууруулахар төлөвлөж байна. Хариуцлагагүй уул уурхай гимхэл цэгцлэх ажил эхэлж байгалийн их байгаль эхийн нуруу амарч өнд төрхөн сэргэж байгаа. Энэ ажлыг цаашид улам эрчимжүүлж байгаль дэлхийгээ хамгаалах, нөхөн сэргэх, хариуцлагагүй уул уурхай тарсан зогсоох чиглэлсэн арга хэмжээнүүдийг тууштай авч хэрэгжүүлэх болно. Малчин түмэн 5 хушуу мал бол Монгол ахуй, Монголын оршин тогтнохын үндэс юм а. Тиймээс малчтын талаар баримтлах төрийн бодлогыг хэрэгжүүлэхэд онцгойлон анхаарах болно. Орон нутгийн дэд бүтцийг сайжруулж, малын түүхийн хэд боловсруулах аж үйлдвэрийн зохицуулыг байгуулна. Бэлчээрийн менежментийг сайжруулж, усчлалтын асуудлыг шийдвэрлэх болно. Төвлөрлийг сааруулах тогтолцоог бий болгож, нийслэлийн дагуул хатууд байгуулж, хөдөөгийн хөгжлийг дэмжсэн санхүү татгын бодлогоо хэрэгжүүлэх ажлаа улам гүнзгийрүүлэх болно. Нүүдэлчдийн болон суурин соёлын хэрэгжилтэд зэрэгцсэн оршиж буй өнөөгийн цаг үед хөдөөгийн хөгжлийн зохис тавцааг хангах нь манай улсын хөгжлийн тэргүүлэх зорилтын нэг байх болно гэж үзэж байна. Эрхэм гишүүдээ, сонгогч төмнийхөө өргөн дэмжлэг өнөөдрөөс эхлэн өндөр хариуцлага хэмээ ухамсарлан зүтгэцгээе. Бид ард түмнийхээ итгэлийг зүтгэлээр хариулах учиртай. Манай засгийн газар дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн зэрэгцээ ёс зүйтэй, сахилга баттай, хариуцлагатай, ард түмнээ гэсэн сэтгэл зүрхтэй ажиллах болно. Төрийн мэн сүлд өршөө гэж сүсгэлэн залбирдаг ард түмний үр салбарт Монгол төрийн босгыг өндөр байлгах учиртай. Би Монгол улсын эрхийн сайдын хувьд засгийн газрын гишүүд сайд нартаа өргөсөн тамирхтаа үнэнч, сахилга хариуцлагатай, шударга ажлыг хатуу шаардаж бас хариуцлага тооцсон ажиллах болно гэдгээ парламентаар хэлхийг хүсэж байна. Эх орон маань хөгжил дэвшлийнхээ гараан дээр зогсож байна. Ард түмэн маань шударга ёсны төлөө тэмцэж, хүн ардын маань ихэл найдвар сэргэж байна. Сайн сайхан амьдрал төрхийн төлөө та бүхэн алхам алхмаар урагшилсаар байна. Ирэх 4 жил бол монголчууд бидний хувьд хийж эхлүүлсэн ажлаа дуусгасан, амжилт бүтээлээ баттгасан, алдаа дутагдлаа зассан, эдийн засгаа өсгөсөн, ажилгүйдл ядуудлыг бууруулсан, ажлын байрыг нэмэгдүүлсэн, ирэх жилөө шударга ёсыг бэхжүүлсэн шинэ сэргэлтийн он жилүүд байх болно. Эхлүүлсэн тэмцлээ үргэлжлүүлж, эхэлсэн ажлаа дуусгахад бид бүхэнд цаг хугацаа олгосон ард түмэнд гүн талархал илэрхийлье. Бид бүхэн хичээн зүтгэж ажиллах болно. Монгол төвнийг минь ууралд ирдсэн цог хэмт итгэж бурхан халдун харихны ноён өргөл
мөнхөд ирэх болтугай. Та бүхэндээ баярлалаа. Монгол улсын төлөө төгсөй. Монгол улсын ерхий сайдаар дахин томилогдсон Ухнаагийн хөрсөхөд засгийн газрын цаашдын ажилд өндөр амжилтыг улсын бүрийн гишүүдийн нэрээр хүсье.